За улсын хэмжээнд 492,900,000 га тариалт хийснээс 375,000 га улаан буудай, 14,200,000 га төмс, 7,800,000 га хүнсний ногоо тариалжээ. Тариалтын ажил хийгдсэн 13 аймагаас ирүүлсэн дүн мэдээгээр нийт тариалт байна 88.5%, үр тариарны соёлд онцгой үнэлгээтэй байна. Сүүлийн хэд хоног цагаагаар хит талсан ч ургацд зөргөөр нөлөөсөн зүйл гараагүй гэж хүнсүүдийн аж ахуйн хувьнаас мэдээллээ. Нийт тариалтын тариалсан талбай 88.5% нь одоо соёлтоор бол онц сайн гэсэн ийм дүнтэй гарсан байна. Өөрөөр хэлбэл энэ жилийн хувьд бол манай нийт ургацын гарц бол одоо соёлтод маш өндөр байгаа гэдэг нь одоо энэ жил бол бид нэлээд боломжийн хэмжээнд одоо улсын дунджаас дээгүүр ургац авахар төлөвлөж ажиллаж байна. Өөрөөр хэлбэл одоо өнгөрсөн 14 онд улсын дунджаар 17.5 орчим дунджаар авсан байгаад энэ амжилтаа баттах илүү ахиулах ийм байдлаар манай газар тариалангийн салбарын нийт одоо иргэн аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаа явуулж байна. Мал төлөлт дуусч Монгол улс энэ онд 19 сая төлмөл хүлээ авчээ. Үүнээс 55,000 нь ботго, 568,000 нь унаг, 954,000 нь тугал, 9.4 сая хурга, 7.9 сая шиг боожиж манай улсын нийт мал сүргийн тоо 73 сая төрсэн байна. За энэ жилийн хэмжээнд улсын хэмжээнд яг өнөөдрийн байдлаар 19 сая төл хүлээ аваад байна. Өнгөрсөн жил 56 сая толгой мал тоололсон. За энэ жил бол 19 сая төл хүлээж авах гэдэг нь одоо өссөн тоогоороо бидэрт тал гарсан ийм толгой мал зусаад зусхнаа. За одоогийн байдлаар зуншлага нийт нутгийн 70% хэвийн 25 орчим хувьд гандуу гантай байна. Увс аймгийн Цагаан Хайрхан, Говьсүмбэр аймгийн Чойр, Дорногов аймгийн Алтан Ширээ иххэд Дундгов аймгийн Баян Жаргал үлзий сумдын нутгаар зуншлага муу байна гэж хүнсүүдийн аж ахуйн хувьнаас мэдээллээ.